Монголын баяачин мачин гэд тусам би байгаа. Батлаа. Их эзэн Чингис хаан мэндэлсний 863 жилийн ой Монгол бахархлын өдөр тохиож байна. Энэ өдөр бол туурга тусгаар Монгол түмний хизээч үл мартах түүхийн алтан хуудас билээ. Дэлгэсэн тэрлэг шиг уудам нутгийн минь ширхэг чулуунаас ч эх орон минь эхэлдэг. Азийн зүрхэнд орших Монгол орон минь үеийн үед мандан бадраг. Зууны мэдээ сонин Монгол бахархлын өдөрт зориулж яруу найрагчдын тэрэлсэн их эзэн Чингис хаан Монгол эх орны тухай өгүүлсэн шүлгийг уншигчдаа хүргэж байна. За хүн болж төрсөн нь хүн хүндээ Монгол хүн Монгол сайхан эх оронд туурга тусгаар Монгол улсын иргэн болж төрсөн нь миний хувьд таны хувьд ч бахархал юм. Бахархал бол талархал юм. Бидний өвөг дээдэс олон зууны туршид эх орноо, эх нутгаа уудам саруул Монгол орныг энэ таван тансаг бүрдсэн эх орныг бидэнд үлдээж өгсөн өндөр заяат өвөг дээдэстэй. Бидний өвөг дээдэс их сайхан нутгаа, эх орноо хальдаг ам байвал үххийг нь мартаж, хардаг нүд байвал чавчхыг нь мартаж хамгаалж ирсэн бидэндээ ч гэсэн захид сургахдаа эх орноо хамгаалж явахыг үргэлж захиж үлдээсэн байдаг. Тэгээд Монгол бахархлын өдрийн мэндийг та бүхэндээ өргөөд нэгэн шүлгээ дуудъя. Зүүдний өвөө. Зүүдэнд зүрхэн дээр аяархан дарав. Чиний өндөр өвөө гэж чихэнд шивнөв. Харлаа ханхар том өвгөн өмнө сууж байна. Идэрхэн төрхтэй их өтгөн муур сахалтай юм. Онгор нүдтэй огт чавчихгүй дөлгөөн тогтун харцтай юм. Алтан аяг сургалсангүй алтан ямбуу шиг уулаа сургалав. Мөнгөн аяг сургалсангүй мөнгөн аягтай сүү шиг усаа сургалав. Өөр олныг хэлсэнгүй өөдөөс хараад удаан суув. Тэгснэ завилаатай жигээрээ тэнгэр өөд хөөрөв. Тэнгэрийн дунд очоод эргэж харснаа захих юм уул усаал хайрлаж яваарай хүмүүн. За өвөө. Бид өөр өөр хэв заншилтай байж болно. Өөр өөр шашин шүтлэгтэй байж болно. Бас өөр өөр үзэл санаатай байж болно. Бидний төрж өссөн гэр орон өөр байж болно. Бидний төлөвшсөн хүмүүжил, олсон боловсрал өөр өөр байж болно. Бид альвааг өөр өөр хардаг байж болно. Гэхдээ биднийг нэгтгэх нэг л зүйл бий. Тэр бол эх орон минь. Эх оронтой хүн галтай, дөлтэй, омогтой, бардам, үзэл санаатай явдаг. Ард түмэнтэй хүн баян байдаг. Бусдын газар миний шороо ургадаггүй гэж үгүй. Хэрэг бид эх оронтойгоо байж чадвал, хэрэг бид эх орныхоо төлөө эв нэгдэлтэй байж чадвал, зуун зууны туршид үрээсэн омогт ирсэн юм галтай ам, зуун зууны туршид үгүй болсон ухаант хаттын минь цус, зуун зууны туршид гэрээсэлж үлдээсэн энэ их нутагтаа бид хамгаас баян, хамгаас дүүрэн орших юм аа. Өнөөдөр газар дэлхий дээр газрын зураг дээр байсан улс орон арчигдаж байхгүй болж байна. Өнөөдөр дэлхийд үүрэг ба хариуцлага энд тэнцүү зарлаж явсан зарим нэгэн орон харсаар байтал дайны хөлд сүйдэж байна. Тэгвэл өнөөдөр монголчууд бид эв нэгдэлтэй байж чадвал, эв нэгдэлтэй жигүүр хийсэн ухаантай бодлоготой байж чадвал үр хүүхэдтэй эх орноо өвлүүлж үлдээх хэргийг батгаж чадна. Улдсан адуу мэт эх орон омог бардам байхыг чинь биширмээр байна. Эх орон минь огторгуйн цагаан гард мэт омголон байхыг чинь үзмээр байна. Дэлүүн болдог шигэ эхэмсэг оршиход чинь түшмээр байна. Дил дуулын оргил мэт цэг зогсоход чинь бахархмаар байна. Улдаж гунцсан адуу мэт цуцхыг чинь үзлээ. Урт замын нүүдэлд сулдан ганхыг чинь харлаа. Ус усны их булангарцсан гэж үний юм уу? Уул уулын цорай энэ хүрээд замхрах юм уу? Золбоот ирсэн чинь зориг сүлд хаана гээгдээвэ? Зовсон түмний итгэл хаанхын салхинд туугдана вэ? Бүсгүй урсын чин хацар нулимсанд нороо дудлаа. Бүр холын аянаас аауд ирлгүй алсарлаа. Ертөнцийн нүсэр манан хизээ арилах юм бэ? Ер бусын цаг хугацаа юунд бүгдийг арчна вэ? Эрхэг найхсан талд хөгжил хизээ ирэх вэ? Ерөөл хэлхдэг түмний минь сэтгэл хизээ амс хийх вэ? Зүрхэнд минь огшдог омог төгөлдөр зан Монгол билээ. Зүсэнд минь гэрэлтдэг давил үн гинэн төрх Монгол билээ. Зүсэр зүсэр бороо их хаадын минь гашуудал юм уу? Зүудэл нь үгүй тэнгэрт ганц цагаан шувуу юунд дэргэнэ вэ? Өндөр сутайн мөнх цас хайлаагүй байхад, өрлөг түмний чинь мөнх нүүдэл татраагүй байхад, эгэл ардын минь итгэл юунд гундана вэ? Энэ газар нулимс хаттдаггүй уйлтай юм уу? Сувдаг ноёдын халаасанд зоос мэт жингэнэх эх орон минь, сулдсан адууны хөлд тоос мэт өргөдөх эх орон минь, хэрчим хэрчмээр зөөсөөр атал ханааж үлдсэн эх нутаг минь, хэсэг хэсгээр дээрэмцээр атал ханхааж твчсэн эх хүлгийн минь, сайхан Монгол өрс төрж өсөж байна эх орон минь. Саран нарны дор нутгаал тэврэн үндийж байна. Зорбог залуу насыг нь намрын хяруу дарахад зовлонт бүрэгдийн жигүүр өтөлсөн байх нь уйтай байна. Тэнгэр мэт омглон, газар мэт амгалан эх орондоо мөргий. Тэнгэр өргөж үндийдэг, газар тулж босдог, ард түмэн дэн залбирый. Хөвгүүдийнхээ зүрх огтынхоо бүрт нуугдсан эх нутагтаа мэхий. Хөлгөн туйлсынхаа шат болгоноос өндөлцдөг эх түүхэндээ сөгдөё. Монгол хүний бахархан дээдлэх ёстой зүйл бол миний хувьд, яруу найрагч хүний хувьд хамгийн түрүүнд их хэл, соёл. Одоо соёлын дархлаа бол энэ сайхан их болсон монгол хэл минь. Тэгээд эцэг өвгдийн сүнс орсон энэ ариун газар шороог цаг ямагт дээдэлж явах бол монгол хүний бахарх ёстой хамгийн том бахархал юм аа. Үеийн үед итгэх эх орон минь үүрийн гэгэнд цэцэг тохинох, үнцэн гүнийг нь чагнаархаж чөдрийн морь шүүдэрт чиндэн зүрмэглэх, чив чимээгүй уулсан далайн эрол байснаа бодож түнхийх өргөл мөргөлийн өндөр дээд эх орон минь. Өргөн дэлхийд өөрийн сүнсийг ирэн орой ганцаар бидэрч явхад өгүүлэг шүлгийн байцг шүн шиг алс алсын толгодыг нь ширтгэд өндөр тэнгэрээс хэв хадаг унжуулсан мэт анир чимээгүйгээр үлсэн газрын хөвгийд шингэдэг эх орон минь. Мананд тэнгэртэй хаяа хатгсан түүхийн их уснаас амтлахгүй, наранд цогссон амьдрсын балгадна, саранд сэрэлсэн нууцлаг ертөнцөө бүүвэлсэн санааны огторгууд ээл дулаан элчээ түгээхтэй намрын хонгор зэрэглээндээ унаг эрхлөөж наадсан эх орон минь. Хур тээсэн хээлтэй үл шиг ертөнцхийн хэвлийн хүүсэнд бүрлдэхтэй ер бусын үү түмэн загас чараахайг сая живан дэртэд салмаатал суйрлдуулан сэлүүлж сансар огторгуй нууцыг гүндээ ансалсан эх орон минь. Хөвөн дээгүр алхаж байгаа юм шиг тогрууд нь ирэхэд зүрж одсон учирлын сэжүрт гац тойрон гунгнах ботгоны зөөлөн зөөлөн бөмбөрөх нулимсыг салхиараа арчихтаа бударган нүүр чалхах бөхтөр эмгний сэтгэлийг өмцүүлж бүр эртэн эртэд иврээ буунд итгээд явуулсан гин тэмээний нулимс эх орон минь. Нараа үдсэн ой хөвчийн цорхоод нираалах гэрэл шиг саранд сэрэлсэн нууцлаг ертөнцөн наранд цогссон гандирсаа бүүвэлсэн санааны огторгууд ээл дулаан элчээ түгээхтэй намрын хонгор зэрэглээнд эрхэлж хоцорсон унгыг ихийнхэн саманд онтуулсан эх орон минь. Үзэгсэлэнд үсгэн энгэрийн альчуур хийсэх шиг эмзэгхэн шүү та. Үхэд минь газар шороондоо тэрч нойрсох ертөнц минь юм шүү чи. Мөнхөд таныг хайрлана гэж би худлаа хэлж чадахгүй. Мөнхийн мөнхөд таныг хайрлах бүхэн тасралтгүй төрнө гэдэг тарин үеийн үед итгэнэ эх орон минь. Монгол хүний хамгийн эрхэмлэн дээдлэж, нандинаж, хайрлаж явах ёстой зүйл бол их хэл, тусгаар тогтнол, үндэсний их соёл, уламжлал юм. Даяаршиж би энэ дэлхийн ертөнцийн дээр монгол хүн өөрийнхөө хэлийг үргэлж хамгаалж, үрээс үрдээ дамжуулж үлдээх ёстой зүйл бол их хэл, тусгаар тогтнол минь юм аа. Их хэл минь дэлхийн хагасыг иргэшээх их төрийн зарилгийг дэлцэн харанганыхан нүргэнтэй хамт ертөнц даяар дуурсгасан алтан ураг дээд язгуурын яс цусыг үг авианд ширээж агуу зуунуудын ээдрэт түүхнээ хадаж мандаасан их хэл минь Ромын папууд, Персийн султаануудыг бичгэн зарлагт мөргүүлж, Арабын халифууд, Оросын вангуудын нутаглах хэмжээг тогтоож өгсөн 10 зуунаар улбаатай ашид 4 цаг нүд үүр дорших их хэл минь ургаас ялгагдсан бодончор ганцаардал гамирлын дууга урс эмгүүлийнхэн сүдэрт сөхрөн хайсан хэл минь гариг оддын түлхэлцлийг тоомны нараар тооцоолж галбын мэдэрсэн сувгийг үдэнээр нь баримтгалсан их хэл минь шүр сув алт мөнгөөр гоёсон идэр охин сүүдэр хурааж наран мандах хүртэл ганцаар туулахад айж эмээхэн зовлон үзэлгүй алас хүрэх амар амгалан зарлан тунхагласан их хэл минь их хэл минь газар нутаг минь юм өгөөрд цэлээгч мөнх хөх тэнгэр минь юм их хэл минь тусгаар тогтнол юм их хэл минь эрх чөлөөний дэлбэр энэ бие минь сүм юм их хэл минь ээж минь энэл хэлээрээ бүэн дуу аялаж өөжинг минь хөдлөгсөн эцэг минь энэл хэлээрээ өвгдийн туйсыг хэлж оюун санааг минь бүтээсэн хөрсдөд үүр дорших хөндөөр татлах шиг их орон минь хөх мөнхийн язгуурыг ашид бөхөлсөн их хэл минь их сайхан хэл минь их Монгол хэл минь. За Монгол бахархлыг ярихын тулд нэлээн одоо өргөн цар хүрээ олон одоо утга зөвлүүдийг нэгтгэжээж Монгол бахархал өөрөө төрнө. Энэ дотор одоо жишээлбэл Монголын өнөөдөр хүртэл авчирсан Монголын энэ хязгааргүй их өргөн удам газар нутгийн тухай түүх, өвгдийн нь одоо энэ хорныхон төлөө ам бие халуун ам бүлээн цусаа хайрлахгүй хамгаалж ирсэн тэр одоо баатарлыг эр зориг бид бүхнийг одоо ингээд үлгийтэйгээ байхаас эхлүүлээд өнөөдрийн одоо энэ орчдоогоос буцах хүртэл бид бүхний одоо авч явах ариун нандан тэр одоо ёс заншил, дуу уран бүтээл дээрээс нь одоо монголчууд бид бүхний хамгийн их том ондоочлуулсан энэ төрлөх сайхан одоо аялгууд сайхан монгол хэл минь, босоо монгол бичиг минь гих мэтлэн одоо олон зүйл дээрээс Монголын одоо бахархал бүрэлдэн тогтно гэж ингэж бодож байна. Хилчид бидшгэлээ гэсэн өнөөдөр энэ Монгол улсын 8252.658 м энэ урт хилийг бид бүхэн бахархлын үн цэн дээрээс хайрлан хамгаалдаг. Хэрвээ эх орны минь хил бүрэн бүтэн байхгүй бол эх орны минь тусгаар тогтнол анхан гэдэг ийм утган дээрээс бид бүхний тангараг Монгол улсын төрийн талбайтай энэ зэрэгцэн оршдог. Тийм болохоор тэнд цагаан сүгэн өглөө болгон наран дөрвж гэдэг тэр ижийн ерөөл шингэсэн тэр газар тэр эх орны хил дээр ажиллаж амьдарна гэдэг нь өөрөө ариун бахархал юм. Цаг хугацаа үнэт тасаа зориулж тэн дээр хил дээр зогсож байгаа хүн болгон бол эх оронж бахархал юм. Бүртийгч үлгүү тэнгэрийн дор ханиа харвалдан зогсож байгаа тэр бүсгүйн сэтгэлд хайрын бахархал оршиж байгаа. Аав минь хилээ хамгаалж яваа шүү дээ гэж аавыгаа хүлээж байгаа тэр хүүгийн сэтгэлд үрийн бахархал оршиж байгаа. Би чинь бас нэг хил хамгаалах хүүтэй хүн шүү дээ гэдэг тэр аавын сэтгэлд эрх хүний том бахархал оршиж байгаа гэдээ ингээ бодохоор хүн болгон өөр өөрийн хийсэн үнэт зүйл бахархлыг өөрөө өөртөө тээж Монгол улсынхаа энэ бахархлыг бүтээн байгуулж бүрэн бүтэн болгож бид бүхэн энэ түүхийн одоо нэгэн улбаа болж ингэж явж байна. Ингээд Монгол бахархлын өдөр та бүхэндээ сэтгэлтэн байгаа тэр хөгөгших болгон бахархал болон цалгиж явах болтугай гэж өрөөгөөд уран бүтээтэхэд эцсээс нэгэн шүлгийг уншиж өгье. Их нутгийн минь торгон сэлх миний их орон Эдэм талын төрлөг дуун шуранхай миний их орон хөх хөх галын дүл миний их орон хүлгийн цантай хөлс хөөмийн гайхалтай шиг миний их орон уургаан аялаад авхихэр миний их орон усны бидэр зэллэг шувууд миний их орон үсэн сүлдсэн бүсгүй миний их орон үнний төлөөх дийдс миний их орон жаргалын нар цацрага бүтэн асгасан оронд минь жаргалтай дэлгэр уянгалж шуранхай хадаадаг бүтэн заяаны бэлэгдэл төрийн налтан сүлд бүрэн оршихын утга шингэсэн Монгол их орон минь бид бүхний зүрхний бахархал юм.